Монгол улсын ерөнхий сайдын захирамж, Монгол улсын засгийн газрын гишүүнийг томилох тухай, Монгол улсын үндсэн хуулийн 39-р зүйлийн 4-р хэсэг, Монгол улсын засгийн газрын тухай хуулийн 21-р зүйлийн 1-р хэсэг, 23-р зүйлийн 1-р хэсгийн 2-р залтыг тусдас үндэслэн, Монгол улсын засгийн газрын гишүүн Монгол улсын шатрын сайдаар Янгуугийн Содбаатарыг, Монгол улсын засгийн газрын гишүүн Монгол улсын сайд засгийн газрын хэрэглэх газрын даргаар усан намсрын оюун эднийг, Монгол улсын засгийн газрын гишүүн байгаль орчин аялал жуулчлалын сайдаар Даваа Жансангийн Саран Гэрлийг, Монгол улсын засгийн газрын гишүүн Батлан хамгаалахын сайдаар Гүрсдийн Сайхан Баярыг, Монгол улсын засгийн газрын гишүүн гадаад харилцааны сайдаар Нэмцэрэнгийн Инх Тайвныг, Монгол улсын засгийн газрын гишүүн сангийн сайдаар Чимдийн Хөрлөөтрийг, Монгол улсын засгийн газрын гишүүн хууль зүйн дотоод хэргийн сайдаар Ишгэгийн Нямбаатарыг, Монгол улсын засгийн газрын гишүүн хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдаар Аюушин Ариун Заяаг, Монгол улсын засгийн газрын гишүүн барилга хот байгуулалтын сайдаар Бигдэжавын Мөнхбаатарыг, Монгол улсын засгийн газрын гишүүн боловсрол шинжилгээ ухааны сайдаар Лавгийн Сэдэв Сөрөнг, Монгол улсын засгийн газрын гишүүн зан тээврийн хөгжлийн сайдаар Ловсонгийн Халтрыг, Монгол улсын засгийн газрын гишүүн соёлын сайдаар Самбел Дондуугийн Чулууныг, Монгол улсын засгийн газрын гишүүн уул уурхай хүнд үйлдвэрийн сайдаар Гэлэнгийн Яндунг, Монгол улсын засгийн газрын гишүүн хүнс төдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдаар Загжуугийн Мэндсайхныг, Монгол улсын засгийн газрын гишүүн эрчим хүчний сайдаар Нанслын Тавин Бихийг, Монгол улсын засгийн газрын гишүүн эрүүл мэндийн сайдаар Тогтмолын Мөнх Сайхан нарыг тус тус томилсугаа. Монгол улсын ерөнхий сайд хунагийн хүрэлцэх. Баярлалаа. За, ерөнхий сайд хүрэлцэхд баярлалаа. За, одоо засгийн газрын гишүүд дангар өргөн. Дангар өргөхдөө засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуульд